Mongolian Mining 2026 онд 15 дахь жилдээ амжилттайгаар оролцож байна. Энэ жилдээ ч гэсэн бид нар Platinum спонсороор орж гол хэд хэдэн зүйлүүдийг харилцагч нартаа түншүүд танилцуулж байгаа юм аа. Нэг нь юу вэ гэхээр 100 гаруй жил болж байгаа Hitachi компанийн rebranding хийгээд Hitachi Construction Machinery гэдэг Hitachi брэндээ солиод Land Cross гэдэг нэр рүүгээ шилжснээрээ манай Монголын харилцагч нар энийг сонсож дуулгахад бас бидний зүгээс таатай байгаа. За, хоёр дахь зүйл гэх юм бол мэдээж одоо ногоон технологи руу шилжиж шинэ бүтээгдэхүүнүүдийг бол танилцуулж байгаа. Яг одооны байдлаар манай компани Таван толгой районы харилцагч нарыг Замби улс руу дагуулад тэнд бүтэн жил гаруй тестлэгдээд шалгарлаж байгаа 100% EV буюу цахилгаан дамп тракуудыг, автосамосвалуудыг бол танилцуулаад тэр нь бол Hitachi-гаас зөвхөн Монголын харилцагч нарт биш, бүр дэлхийд даяараа яг цахилгаан дампуудыг сонирхож байгаа бүх компаниудыг урьж иймэрхүү жижиг үйл ажиллагааг Замби улсын уурхай дээр бол хийж байгаамаа. За, тэгээд энэ удаагийн Mongolian Mining үзэсгэлэн дээр бид нар 120 тонны экскаваторыг дахиж харилцагч надад танилцуулж байгаа. EX 1200 -7 загвар нь 120 тонны ажлын жинтэй 7 кубын шанахтай. За, Монголд хамгийн түгээмэл зарагдаг экскаваторуудын нэг нь юм аа. За, тэгээд та бүхэндээ манай бүүтээр зочилж ирсэн ашиг баярлалаа.